Зэнцлөөч, кондишн, тарих ходоодны юм даа. Орчирсан хүүхдүүдийн гар дээр хитэн чихэр тавьж байтал тэдний дунд юр бусын хүн зосож байла. Хав хар царайтай үсэн ширэлтэд дашны эсхий шиг болчихсон. Шагааг нь хөрсөн өргөн өмдөн урагдаад шилбэн цохойчихсан. Хөлн гэж хумстай илүүрл гэсэн үг. Хэр даг болчихсон ямбуу цамцны цаанаас үл мэдэг хэн Хоёр хөх том байх нь эмгэгтэй хүн болохыг илтгэх шиг. Туссан алган дээр нь хідэн чихэр тавьтал ухаангүй баярлан инээмэр айдахт нь зүр жургасан хідэн шаршууд нь яр зайж харагдлаа. Тэрнийг гарахад хүүхдүүд дундаа хийгээд бужигналтан одлоо. Ах маань над руу инээмсэглэж хараад Цасанга гэдгийг манай нутгийн ганц мэдрэл муутай хүүхэн дэ гэж танилцууллаа. Ингээд би Цасанга гэдэг шин танилтай боллоо. Тэр маань амтан хүнд хор хүргэнэ гэж үгүй. Хаа хамаагүй л хүүхдүүд дагуулсан гүйж явдаг юм. Засангагийнх сумын баруун захад нилээн зайдуу хэсэгхэн уян шовойлгоод тэрнийг эсгийн навцсаар хувччихсан нь эгээтэл хомоо туйлсан тэмээ гэлтэй. Дотор нь орвол битүү юм дэвсэж хэсэгхэн газрыг хонхойлгоод ор болгочихсон. Гурван чулуу тавьж тэрэн дээр нь хөө тортог болсон хар ховин тавиастай. Тэрнийг нэрж усыг нь ууж Тосыг нь долоож амьдрдэг юм. А гэхдээ хүмүүс Цасангаг гартаа нөлөөтэй гэж ярьдаг. Унсан туссан хүүхдийн толгойг хэд хилээд л зүгээр болгочихно. Өвдсөн, зовсон, бэрдсэн, гинтсэн үедээ л хүмүүс Цасанга гэж буянтан би гэдгийг санана. Баярлсан хүмүүс хитхэн чихэр, атгахан чихэр, аяхан хоол өгөөд гаргахад л Цасанга Баярлаад л гүйж одон доо. Баярлаа. Баярлаа. Ингээд нэг удаа голын цаад захад орших ойлон зундуугаан охин Амарчих гэж олон шүн дуншиж өвдөөд хоёр яс салж чаддаггүй. Охныг ам тавдгийн даван дээр зундуугаа хөдөлгөө морьтой давхиж ирээд л Цасангаг аваад явсан. Цасанга дүнгэж очингуудаа хөөрхий охны хөвлий дээгүр 8-ын тоо хэлбэртэй зурх шиг болхотл. Хүүхдийн дуу часхийн дуурч хорвоод шинэ хүн мэндэлснийг зарлалаа. Мөн буйн таймдна гэж зундуугаа магнааныхаа хөлсийг арчин зундуугаан ихнэр баярлагтан хилэгч үгэн
болохгүй нулимс дослуулан суус юмдаг. Ингээд аяхан хоол цай идүүлээд засангаа гүдэх болоход зундуугаан хүүхдүүд мөрдийнхон имейлийг аваад аль хэдийн тавьчихсан байлаа. Зундуугаа. Ай. Гэхдээ эхнэр энэ засангаг яадаг юм бэлээ? Унтаад яв гэдэг юм билүү? Гэхдээ яадах наа энэ тэнгэр юм ухаарч засан шуургал тавих нэтэй. Аа. Гэвэл зундуугаан эхнэр эрсгэл байна шүү дээ. Наадах чинь онсон айлтаа нойт хүнчдгийн гинлээ хөөе. Гэж ирээд л тун их дург үзсэн юм. Ингээд ихнэр нөхөр хоёр удаан ярилцсны эцэст голын цаана бүдгхэн ялтаах гэрлэр баримжаа болгоод засангаг үдэх боллоо. Засангаа навтас шиг болсон муу малгайгаан бүчлээд чондоогой. Миндээ гоо хоёр минь баярлаа. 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 Ингээд л гараан гоцгнуулаад л гүйж оцсон юмдаг. Шүнжин. Цасан шуурга балбаж дээлтэй хүн тисхийн аргагүй хөөдөрч байхад эхнэр нөхөр хоёр эзэнгүй орчлонгийн буурал мандалд торох хөөрхийн нэгэн эмэгтэйг санахын ч аргагүй нойрсож хонсон биз. Хэд хоног өнгөрч цасангагийн бяцхан муу урц овоохойг хүүхдүүд зүнж болчмор шиг тойрсоор гилээч хөөрхий засанга эргэж хизээч ирсэнгүй. Түүнийг хинч дурсахгүй. Харин ууланд үлэлцдэг байсан чонын дуу нэг хэсэгтэй л намдсан юм гинлээ. Ёй. Гэрэг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр